Сайн байна уу зөвшөөр онцлог хүн нэвтрүүлгийг хэлж байна. За бид энэ удаа та бүхнийгаа Улсын хурлын гишүүн, Улсын хурл дах Монгол Ардын намын бүлгийн дэд дарга Бацхийн Саран Чимэгтэй уулзах гэж байна. За гишүүнийг та бүхэн одооний үндэсний цэцэрлэг төрөлөө хоосон газар байхаас нь эхлээд өдөө зэрэгтэй бүтээн байгуулалтыг эхлүүлэхэд одоо бас түүчэлсэн замун одоо шатрын спорт, оюуханы спортод анхаарал хандуулдаг гэд олон олон байдлаар та бүхэн аль хэдийнэ таньдаг болсон баг. За гэхдээ энэ удаад бид аль болох улс төр ярихгүйгээр гэхдээ оюуны спортыг ер нь цаашдаа хэрхэн яаж Монгол улсад хөгжүүлж болох вэ гэхчлэн олон зүйлтэй сэдвийн хүрээнд та бүхэнтэйгээ уулзуулахар бид нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа маа. Тантай ярилцахын тулд хамгийн эхлээд асуух асуулт бол шийдэмгийн нүүдэл гэдэг номыг та бичсэн. За энэ ном өнөөдөр хамгийн эрэлттэй бестселлер болсон ном болсон байна. Ер нь ингээд улс төрийн энэ их ажлыг хийхин хажуугаар хизээ заванда яаж амжуулаад одоо бүхэлдээ ном биччихвээ. Эндээс эрэг эхлэл ямар вэ? Тийм, тэгэхээр хүний амьдрал олон сайхан зүйлүүдээр дүүрэн байдаг. Тэгээд шатар миний хувьд бол бас 46 жил одоо нөхрөлсөн энэ сайхан одоо спортман байгаа. Тийм учраас олон жил бас сүүлийн үед энэ спортынхоо тухай ер нь энэ амьдрал спорт шатрын спорт үнэхээр одоо ямар их холбоотой байсан гэж мэдж явдгийн хувьд бас энэ талаар ном бичиж гэж бас бодож байсан. Тэгээд энэ сая цаг хугацаанд ном маань одоо гарлаа. Анхны ном маань бол 2 жилийн судалгаан дээр үндэслэж иргэдийнхээ экологийн боловсролд хувь нэмэр оруулах үүднээс энэ ногоо номоо гаргаж ирсэн бол одоо энэ шийдэмгийн нүүдэл ном маань бас уншигчдийн хүртэл болоод энэ маань бас бестселлер болоод явж байгаа үнэхээр бас сайхан байгаа. Ер нь улсын хурлд шатрын спорт сонирхдаг, шатрын спортоор хичээлдэг гэхэд олон байдгүй. Олон байдаг шүү дээ. Ер нь тэгээд шатар гэдэг бол өөрөө маш сайхан одоо оюуны спортын оргил болсон ийм спорт байдаг. Тэгээд тэнцээ манай улсын хурлаар бол лобби бүлэг байгуулагдсан. Тэгээд лобби бүлгийнхэн маань одоо энэ шатрын спортыг яаж дэмжих үү гэдэг тал дээр ч гэсэн бас их сайхан санаа нэгдээд оюуны спортын ордон байгуулах анхны одоо төсвийг бас тавиулсан байх жишээтэй. Тэгээд өнөөдөр бас бидний энэ ярьслага маань бас энэ оюуны одоо ийм сайхан музейд болж байгаагаараа бас онцлог байна. Манай дэрж одоо нэвтрүүлэг энтэй оруулж байгаад одоо баярлалаа. Яагаад гэхээр зэрэг ер нь би нэг жоохон уянга хэлхийгээд танд уусуудаа тийж хэлдэг. Манай музей бол ухаанхнуудын үздэг музей шүү гэж. Шатар тоглодог хүн улс төрч байхын давуу тал. Айл эсвэл шатрын нүүдэл, улс төрийн нүүдэл хоёрын ижил төстэй зүйл юу вэ таны бодлоор? Тэгэхээр миний мэрэгжил бол одоо системийн инженер. Тэгээ анх би Новосибирск хотын цахилгаан техникийн их сургуулийг төгсөөд одоо энэ програм хангамжийн мэрэгчлэрээ төгсж ирээд Улсын хурлын тамгийн газар 7 жил ажилласан. Одоо анхны дотоод шүлжээ, анхны одоо энэ веб хуудсыг бас хийж исэн. Тэгтээ одоо эргээд харахад системийн инженер хүний хувьд одоо энэ шатар гэдэг бол тэрийг бүхлээр нь хараад шатрын нүүдэл гэдэг бол тэр холбоосуудыг харж ингээд нүүж байдаг юм болов уу гэж би бас хардгийг. Альва зүйлийг бас бодож нүүх ёстой. Тэгэд амьдралч гэсэн бид нар зөв нүүх ёстой. Тэгэхээр одоо жишээ нь шатрын хөөгөө ингээд хамгаалтгүй нүгэлэх юм бол тэр чинь дороо идчихнэ үү гэдэг. Хичнээн шатрын хөө бэрс гардаг ч гэсэн тэрүүн шиг альва зүйлийг бол бид нар ингээд бас бодож ингээд зөв нүүж явах юм бол амьдралч тэр шатар сурхтач тэр хилүү хэрэгтэй болов гэж боддгийн. Манай хүний төр хөлөг тоглоом гэхээр 487 байгаа. 487. За үүнээс шатар нь 455 байгаа. За хөлөг тоглоом 487 гэдэг нь юу нэг даам наар гэдгээр ингээд очиж байгаа. Тэгээд ингээд одоо буухч байдаг юм ингээд. За би бол Монголоос шатар гаргалтаа гэдэг нь болох насаа орж байгаа хүн байгаа. Тэгээд энэ 487 шатрын 450-аас бас хамгийн үнэтэй хамгийн одоо юу гэдгэнд их хөдөлмөр шаардсан шатар бол энэ байгаа. Тэр 455 шатраас энэ бол үнэт чулуугаар одоо хийсэн шатар. Тэгэр энд бол өнөөл Монголоос шатар гаралтай гэдгээ нотлохын тулд Монголын дэвсгэр нутгийн айнгуудын хилийн дээсэр нь чулуу
ширэн дээр одоо хийсэн. Энэ ширэн дээр аймгуудын хилийн дэс, энэ чулуун дээр хийсэн хилийн дэстэйгээ яг ингээд таарч байгаа. Тийм биш. Хоёр дахь нь Монгол бол 9 эрдэнэ орн гэд 9 эрдэнэ тойруул тавьсан. Шатар бол Чингисийн үеэс их хөгжсөн гэд тэр Чингисийн хажууд одоо тэр баригдлаар хийсэн жижигхэн шатар тавьсан байна. За тэгээд Чингис бол дэлхийн хүн гэд дэлхийн хүн бүтцгийг үнэт чулуугаар хийгээд тэр урд нь Чингисийн хаврт тавьсан. Нам чулуун одоо ширээн дээр Чингисийн тамгыг бий сүгээр хийгээд тавьсан. Ингээл энэ бэлгэлийн нэрээ төрөл одоо маш их цаагаар байна. Шатрын спортоор хичээллэхийн давуу талыг та юу гэж хардаг вэ? Хожиж хожигдж сурдаг. Тэгээ хожигдлын ард үргэлж ухаарал байдаг шиг одоо хожилын одоо ард ч гэсэн урам өгч байдаг. Тэгэхээр шатрын гол нь бас хожигтооч биш. Ер нь их сайхан одоо тэр бясалгал, шатар бол ганц спорт биш. Стратег, бас боловсрал тий. Ер нь гоо зүү гэж би харж идэг. За тэгээ энэ ноёнгийн одоо юуг нь задрагаа нь үзье. Энэ бол тэр чигээрээ математик л да манайх нь мэднэ. Нэг онс, хоёр онс, гурван онс, дөрөв, тав, зурга, долоо гэдэг анхны юмуд нь гарчихна. Тэгээд одоо эднийг нь задрах. Бас ухаан залгахын тулд хэлэх нь шүү. 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18. Ингээд задрах чих чийтэй. Тэмүүл зүг энэ ноёныг яагаад энэ дээр гаргаад тавьсан байх юм бэ? Дотор нь яагаад байх вэ? Цагсаа нэг л 10 минутын тогсорсон хүнд би 100,000 доллар өгөөгээд бүр дээр үес одоо 94 оноос эхэлсэн юм аа. Ягаад 94 оноос эхэлсэн гэхээр Монгол нөө нарх бүтэн хэлтэлт болоод гадаад нэх олон улсууд ирлээ шүү дээ. Монголд тэрээр л тэдэнд зарлаад эхэлсэн. Тэгээд энд 177 орны зочид төлөөлөгчд оролцсон. Одоо энийг та бол 1 минутанд чүрхгүй хийчихэд байна шүү дээ. Тэгээд 177 орны зочид төлөөлөгчд оролцоод тэгдэг. За аргагүй юм аа ингэж тэгээ монголчууд зарим бүр хилдэг шүү дээ. Монголчуудыг дэлхийн талыг эзэлсэн гэдэг итгэдэггүй гэж. Танаа үзээ үзээд л дэлхийн талыг эзэлсэн гэдэг нь бол ноцлогдож байна гэж. Тэгээ ард нь тогсорсон хүн ер нь хэр олон гарсан? Гараагүй, гараагүй. Гараагүй. Гараагүй, гараагүй. Гайхамшиг. 100,000 доллар юм хөртлөөж байгаа шүү. Энэ чинь би баяндаа юм уу, өнгөрөөдөө юм уу ингээд яриад байгаа юм бишээ. Өнөөний имиж чинь л одоо оюунлог Монгол юм бодит үнэлэмжинд нь хүрэх гээд ингээд байгаа шүү дээ. Би гадаадынханд л бооцоо зарлж байгаа юм. Монголчуудад бооцоо зарлдаггүй. Яг л монголчууд чинь өөрөө онцлох ухаан та усууд байхгүй. Энэ онц гэдэг чинь өөрөө нүүдэлчтэй соёл ирснээс иргэншлээс гаралтай. Нүүд суухын тулд өнөө гэр орон эд хогшил өнөө хашаа сарвт бүгдийг нь онц хийгээд тэр нь юу салдаг өксөрдгөр гэхэд тэр нь онц болоод хөгжсөн. Тэгэхээр монголчууд ч энэ онцлох гин нэж гэдэг. Тийм учраас намайг шатаага айчихсан шүү дээ. Та Орос улсын үсийн дүүм дэлхийн парламентчдын дунд явагдсан дэлхийн арга шалгаруулах шатрын тэмцээний эмгтээчүүдийн төрөлд тэргүүн баригдсан байлээ. Тэр тэмцээний талаар яриач хичнээн парламентч оролцсон юм бэ? Тэгэхээр би бол одоо зүгээр мэрэгжлийн шатарчдын хувьд бол тэднэрийн одоо үнэхээр тэднэртэй харьцуулшгүй одоо бас муу шүү дээ. Тэд нар чинь үнэхээр агуу шатарчд одоо Баку хотод очиж нөгөө шатрын олимпиад орж байгаа залуучуудыг харахад гайхамшигтэй. Тэгээд мэдээж мундаг мэрэгжлийн шатарчтай бол өөрийгөө харьцуулшгүй. Гэхдээ би сая нэг 10 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа тэр дуумын парламентчдын дунд болсон тэмцээнд бас ингэж амжилттай оролцоод эмгтээчүүдтэй бас төрүүлсэн. Энэ маань гол нь одоо бас миний амжилт гэхээс илүү тэнцээ бас Монголын парламентын нэрийг гаргаад ингэ явж ирсэн. Тэгээд 2 жилийн өмнө дэлхийн сонирхчийн тэмцээнд бас Италида Кальяри хотод болсон тэр тэмцээнд оролцож байхад өө Монголоос одоо парламентын гишүүн ирчиж энэ шатрынхаа тэмцээнийг анхны нүүдлийг нээлгий гэж бас төгжилсэн. Тэгэхээр ерөн зүгээр парламентийнхаа хувьд одоо энэ лобби шатрын лобби бүлгийн даргаын хувьд бол энэ шатрын спортыг л хөгжүүлэх төлөө бас одоо сэтгэл зүтгэл хөдөлмөрөө зориулаад явж байгаа. За тэгэхээр жилийн өмнө Гинсэс нэг бичиг ирсэн. Хамгийн олон шатртай музейгээр танаа музейг дэлхийн дээд амжилтанд бүртгэж боломж өгнө үүнийг батлах гэдэг.
Тэгээд батлахын тулд бид зург хөргийн тэгэл бичлэг мичлэг хэд тагч явуулаад тэгэл өнөө дүрсэн муу гарсан байна мэрэгчлийн хүн гэсэн байд одоо жил болж байна л дээ. Тэгэд одоо батлам жирэг байна ер нь өөрснөө санал тавьсан чинь нэрх бах 450 шатртаа 55 шатртаа энэ үний юм чинь манайх ер нь одоо 487 хөлөг тоглоомтой шүү дээ. Шатрал 455 байгаа болохоос шүү 487 одоо цаашдаа 500 болгоно. Улсын хуралд шатрын лобби бүлэг хизээ байгуулагдлаа. Одоо хичнээн гишүүнтэй байна. Тэгэхээр 20-д гишүүнтэй анх шатрын лобби бүлгийн дарга нь бол манай Оюу Эрдэнэ сайд байсан. Тэгээд сайд олцоод надад одоо энэ спорт чинь пич дэмжин одоо энэ шатрын спортынхаа лобби бүлгийг бас ингээд аваад яваа гэд бас тий надад анх шатртай бас ингээд урам өгөөд явсан. Тэгээд манай шатрын лобби бүлгийнхэн өөртөө санаачлаг гаргаад оюуны спортын ордныг барих ийм санаачлаг гаргаад бас анхны одоо улсын төсөвт ингээд суулгацсан баг шишээтэй. Тэгэхээр оюуны спортыг бид нар дэмжинэ гэдэг бол үнэхээр том хөрөнгө оруулалт гэж би хардаг. Тэр утгаараа ч гэсэн одоо ч дэмжиж байгаа цаашдаа ч дэмжиж явнаа. За Саран цэмгийн гишүүний өгсөн шатар энэ байга. Энэ. Тэгэд энэ ариуслын алтан өргөөнийхөө хоомрт хандүүлэгчдийнхээ хоомрт ингээд одоо залсан гэсэн үг шүү дээ бас ер нь мөчид бол дэглэлт их чухал да хаана юу тавих вэ яаж барьлуулах вэ тэгэл хаан гэрэл тавих вэ энэргээл одоо ингээд маш тэгэд энэ хоомортой залсан юм байна. Номберс клуб ер нь хэр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Номберс клуб бол анх одоо цөөхөн хүмүүс тэмцээнд нь ордог байсан бол хамгийн сүүлийн тэмцээнд 600-аад одоо хүүхдүүд оролцож байгаа жишээтэй тэгэд Баянзүрх дүүргийн Баян зүрх дүүргийн 7 цэцэрлэг 5 сургуульд хийж өгсөн. Тэгэхээр энэ маань эргээд очиод ингээ харж байхад хүүхдүүд эхлээд нүүдэл мэддгүү байснаа, нүүдэл мэддэг болоод тэгээд тэрэндээ хөрхөн урамшаад тэгэхээр одоо энэ сая одоо энэ цаг үед үнэхээр гэртээ байж байгаа энэ цаг нөхцөлд одоо шатрынхаа хичээлийг манай нөгөө Янжаа улсын Монгол улсын 3 удаагийн аврагын Янжаатайгаа ингээд хамтраад Янжаа маань бас ингээд хамтарч хуйлаа одоо хичээлийн програм зохио байгуулад энийг одоо явуулах гэж байгаа. Тэгэхээр ер нь хүүхдүүд ирээдүг тоглож байгаа тоглоомоос нь шинж гэж үгүй байдгийн. Тэгэхээр хүүхдүүдээ одоо энэ PC компьютерийн төс зайгийн бариулж энэ үндэснийхээ тоглоомын шатар даам энэ төрөөрөө тоглуулж ивэл бидний өр хүүхэд бидний жинхэнэ залгамжлагч болж улс орно одоо хөгжүүлж чадна гэж бодчих. Би бол шатрыг бас нөгөө шийдэмгийн нүүдэл номон дээр хэлсэн байгаа. Шатар бол одоо ганц спорт бишээ. Хүмүүжил, хатуужил, бясалгал гэж тий. Тэгээ бүр алсын хараа тэр чинь ингээд нэг бодоод энэ чинь томоор нь харна яаж нөөхүү гэд ингээд бодно гэд ирэхээр энэ бол маш ахуй ийм зүйл. Тэгээд ийм том одоо шатарт хөрөнгө оруулад оюуны спортод хөрөнгө оруулад ганц одоо шатар биш байж шүү дээ. Энд чинь дэлхийд чи одоо Москвад чинь 73 шатрын музей 73 шатар гэдэг бол манай энэ чинь бол нүүрэг хөдөлмөрийн үрдэн 400 хэдэн шатар аа дандаа тавтагдчихгүй энэ 400 хэдэн шатар байж шүү дээ. Тий 200 гаруй миний манайхан хэлсэн Монгол шатар байх. Тий 200 гаруй цоглуулга. Тэгэхдээ танай танд бол одоо ганцхан энэ ноён биш. Одоо онсны үнэхээр маш олон бүтээлүүдийн дотор байна шүү дээ, тий? Би 3500 онс хийсэн. Чөмөр хоорондоо өөр энэ угсралт гараа. Хамгийн олон модтой 673 модтой. За нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр хөдөлмөр гэж ямар агуу юм бэ гэдгийг бид соёлын гаяд зүтгэлтэн Төмөл Зүгаан өөрийнх нь одоо бүтээж бий болгосон оюу ухааны олон улсын музейгээс үзэл сонирхлоо. Үнэхээр гайхамшигтай бүтээлүүд олон олон одоо хүмүүсийн сонирыг нэлэх нүдийг хужирлах юм сайхан шатар бол энэ музейд байгааг бид мэдчихлээ. А нөгөө талдаа та бас их хөдөлмөрчгүй. Өөрөө оюуны спортод маш их хөрөнгө оруулалт хийж дэмжлэг үзүүлдэг. А нөгөө талдаа өнөөдөр хүүхэд залуучууд ячих туртаа болсон энэ үндэсний цэцэрлэг төрөлөнг өдий зэрэгтэй болоход таны хүч хов нэмэр бол маш их байсан гэдгийг нэвтрүүлгийн төгсгөл би бас онцолж хэлхийг хүсэж байна. Тэгэхээр одоо баг үндэсний цэцэрлэг төрөлөнд чинь 10 жил яваад тэмдэглэж байгаа юм байлаа шүү дээ. Тийм тэгэхээр цэцэрлэг төрөлөнг анх байгуулагдаад бид нэр 5 жилийн хугацаанд яг хүмүүсийн ирдэг очдог газрыг бас болгож нээж исэн бол одоо яг 10 дахь жилдээ болж байна. Тэгээд
цэцэрлэх төрөлд анх ингээл 5 байлий 5 үрдтэй 27 ажилтнтай яг бүр дэд үтсчгүй ходгчгүй газар ингээд бид нар 27 лаа очичоод за энийг яаж босгондоо гэд бас бодож исэн бол өнөөдөр бас иргэдийн маань очдаг тэр сайхан газар бол чадсан. Тэгээд ер нь бүх юм одоо багийн хамтын хөдөлмөр өйдөг шүү дээ. Тэгэхээр энэ хөдөлмөр шингэсэн энэ цэцэрлэгт хүрээлэнгээр бас үргэлж овгөлж саяхан бас 10 жилийн ой болоод хүмүүсүүд баяр хүргэж байгаа дүнхээр бас урамсч ийсэн. Тэгээд сая төмөө өлцөгөө илжсэн. Анх би чамайг тэр цэцэрлэгт хүрээлэнд тэр олон мянган модыг арчлаад тариад бас ингэж хөдөлмөрж байгааг хараад л миний одоо чамайг хүндлэх хамтрах ингэж энэ боломж одоо нээгдэж ийсэн юм а гэж тэ. Тэгэхээр бид нар сайхан хөдөлмөрийн үр шимийг үргэлж одоо хүртэж байдаг юм байна. Тэр 110 мянган гаруй модыг бас ингэж ургуулж одоо тэгээ эргээд нөгөөхөө сүдэрт суух энэ боломж бас удахгүй болно гэдэгт бас итгэдэг. Тэгээд бид нэр өнөөдөр эрүүл амьдрал, эрүүл орчинг бий болгох гээд энэ оюуны одоо хөрөнгө оруулалтыг бас дэмжих гээд ингээ олон сайхан ажлуудыг бас хамтынхаа хүчээр хийж явж байгаа. Тэгээд өнөөдрийн энэ сайхан нэвтрүүлэгтээ оруулж бас энэ сайхан өргөн тэтгүүлээ хамтарч энэ сайхан зөвлөлүүдийг бас хамтдаа бас илүү их үзэж танилцсанд бас талархаж байна. За маш их баярлалаа гişүнэ. Тэгээд дараа дахин олон олон удаа илүү сайхан мэдэн мэдээлэлтэй эргэж уулзнаа гэж найдажна. Өндөр амжилт хүсье. За баярлалаа. Онцлох нэвтрүүлэгтээ хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар дахиулъя. Түр баяртай үзэгчтэй.